Орой өндөргийн үзэгчтэй үзэгч та бүхэнд Ардын хэлэлцүүлгийн шинэ дугаар студ 600-аас шууд өрхөд бэлэн боллоо. За өнөөдрийн сэдв бол 3 дугаар тунгийн эргэн тойронд холбоотой асуулаар үзэгч та бүхэнд бид за мэрэгжлийн байгууллагын төлөөллийн байр суурь хөргөн эрүүл мэндийн ам болон нийслэл эрүүл мэндийн газар улсын онцгой комиссын дэргэд хэрэгдэмтийн зөвлөгөөд холбогдох одоо мэрэгжлийн байгууллагуудын зөвс манай студид ирээд байна. Үзэгч та бүхэн дэлгэцэн дээр гарч байгаа утсаар мөн одоо манай хэлэлцүүлэгт холбогдож за өөрсдийнхөө хүссэн асуултаа мөн асуух юм боломжтойгоо үзэгч таны асуултанд за манай студид ирсэн мэрэгжлийн хүмүүс бол тайлбар мэдээллийг өгөх юм боломжтой юм шүү гэдгийг нэвтрүүлгийнхаа ихэнх үзэгч та бүхэнд хэлий. За ингээд 3 дугаар тунтай холбоотой асуултаас эхлэх. Ер нь хизээ эхэлсэн бэ? Тарилга эхлээд ер нь хэд удаж хэр удаж? За коронавирусын эсрэг вакцины 3 дугаар тун гэж манайх ярьж байгаа Дархлаа сэргээх нэмэлт тунгийн тунг бол 2021 оны 8 дугаар сарын 16-ны өдөр бол эхлүүлсэн. За эхлүүлэхдээ коронавирус халдварын эсрэг хариу арга хэмжээнд оролцож байгаа эрүүл мэндийн ажилтан цагдаа онцгой мэрэгжлийн хяналтын байгууллагын ажилчдаас болоод эхэлж хийж болоод эхэлсэн байгаа. Тэгээд зорилттой бүлгэрүү чиглэсэн үе шаттайгаар бол энэ 3 дугаар тунгийн асуудлуудыг хийж эхэлсэн. За 3 дугаар тун хийх шийдвэрийг гаргахдаа эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн яамны мэрэгжлийн салбар зөвлөлүүд, мэрэгжлийн нийгэмлэгүүд, за мөн үндэсний төвүүдэд халдвар төвчин судлалын үндэсний төв, улсын 1-2-3 дугаар эмнэлгээр хийгдсэн судалгааны үр дүн болон олон улсын судалгааны үр дүн гүнзгий бол энэ 3 дугаар тун буюу Дархлаа сэргээх тунгийн хийх шийдвэрийг гаргасан. За одоогийн байдлаар Дархлаа сэргээх тунд бол 300 гаруй мянган иргэн бол амрагдсан явж байна. Одоогоор бол яг энэ Дархлаажуулт нийслэл Улаанбаатар хот 21 аймаг сумдуудад бол үргэлжлэн хийгдэж явж байна. За танаас асууя сүр хандаргаа. Яагаад 3 дугаар тунг юу хийх хэрэгтэй юм бэ гэж олон хүмүүс асуудаг. Юу нь яагаад юм гэдэг дээр та нэг мэрэгжлийн үний хувьд хариулт өгөөч. Олон хүн эргэлзэж байгаа магадгүй эргэлзээг бас тайлбар өгөөч. За ер нь бол товлын вакцин гэдэг одоо бага насны нэг хүртэлх насны хүүхдэд хийгддэг товлын вакцин бол энэ сэргээх тун явдаг шүү дээ, бустер тун. Жишээлх юм бол энэ дээр бид нар сахуугийн одоо сэргээх тун хийж өгдөг 7 настай хүүхдүүдэд тийм ээ. Тэгэхээр энэ ер нь удаан урт хугацаанд одоо товлын вакцин бол хамгаалах хугацаа бол урттай байдаг. Одоо хамгийн доод тал нь гэхдээ одоо 10 жил гэж ингэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэр энэ ковидын одоо шин энэ цар тахлыг үүсгэгчтэй холбоотойгоор энэ бустер тун хийх асуудлыг нэлээд улс орнуудад ялангуяа одоо вакциныг үйлдвэрлсэн клиник туршилтуудыг явуулсан ийм улс орнууд бол нэлээд хурдтай авч үзэж байгаа. Яагаад гэвэл одоо хинлүү бид нар энэ сэргээх тунг чиглүүлэх юм. Ямар одоо бүлгийн хүмүүсүүдрөө бид нар энэ одоо насаар одоо бид нар бол 65-аас дээш хийж байгаа боловч өвчний залтаар орох одоо олон хүн энэ дотор байгаа. Жишээлх юм бол хавдрын одоо эмчилгээ 6 сар хүртэл хугацаанд үргэлжлэн явагдаж байгаа тийм ээ. За HIV-ийн халдвартай. За одоо лимфоцит нь маш бага хэмжээтэй тоологддог. За SARS-ийн халдвараар удаан хүнд өвдсөн одоо хүмүүсүүдэд бас энэ залтай байгаа шүү дээ тийм. Гэх мэт энэ одоо энэ эмнэлгийн нөлөөд олон залтуудыг энэ одоо 3 дугаар тунд одоо хамруулж болох юм аа гэсэн одоо ийм бас үндэслэл байгаа. За ер нь бол 3 дугаар тун одоо яагаад энэ сэргээх тун хийх гээд байгаа гэдэг нь өөрөө энэ яг бүх энэ судлагдаж байгаа юмнууд маань төгс төвлөлтөр болоогүй. Өнөөдрийг болтол судлагдсан хിവэр байгаа. Яг одоо энийг судлаадууд яг ийм болсон гэдгийг нь гаргаж байгаа судалгааны үндсэн гол одоо улс орн бол ер нь тэр вакцины үйлдвэрлэгч талдаа нэлээ олон байгаа. Ягаад гэвэл данта клиникийн туршилт тэнд явагдсан тийм. А хэрвээ бид нар клиникийн туршилтаар одоо хугацаа нь энэ тунг одоо бид нар яг ямар хугацаанд хийх юм гэдгийг ахаа тэр клиник туршилтаа өргөжүүлэхэд нь бас оруулж өгсөн байгаа шүү дээ. Одоо сэргээх тун хийн гэвэл хэдэн тун авцсан хүн ямар хугацааны дараа энэ одоо сэргээх тун авч болох вэ гэдэг тийм. Ийм олон үндслийг харгалзаж энийг бол хийж байгаа маа. Ер нь бол. За баярлалаа. Манайс тус халдвар төвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал ирсэн. Та бол бас энэ эрүүл мэндийн салбарын мэрэгжлийн хүн. Ялангуяа одоо халдвар төвчин тул та. Шинжилгээ ухааны үндэслэлээр та бас тайлбарлаад өгөөч. Энэ 3 дахь тунг ер нь яагаад болс орнууд хийгээд байгаа юм?
манайх ер нь яагаад хийж байгаа гэдэг дээр шинжилгээ хааны тайлбартай хэлвэл. За, орой минь төргий. Халдвар төвчин судлалын үндэсний төв, нэгдсэн эмнэлгүүд, их сургуулиуд дээр энэ төрлийн судалгаа шинжилгээнүүд бол хийгдэж байна. За, бид нар нэгдүгээрт дархлааны хариу урвал өрнүүлэх тэр эсрэг бий түүнийг тодорхойлдог. Тэгэхээр нэгдүгээрт нь манай улсад хэрэглэгдэж байгаа дөрвөн төрлийн вакцины хувьд эсрэг биеийнх нь титр ямар байгаа вэ гэж үзэж байгаа. За, ингэхэд бол вирусэл вакцин бол 80-аас дээш хувьтай, AstraZeneca бол 86-87 хувьтай. За, мөн Спутник болон Pfizer бол дандаа 95-аас дээш хувьтай одоо дархлаа тогтоож байна гэдэг ийм үр дүнгууд гарсан баг. За, дархлаа тогтоож байгаа тэр үзүүлэлтүүдийг бид нар тэр нөгөө тодорхойлж байгаа эсрэг биеэрээ үздэг. За, ингэхдээ тодорхой төвшөнд тухайлах юм бол 10 AU миллилитрээс их байвал бид нар дархлааны хариу урвал өрнүүлэх чадвартай буюу эерэг гэж тооцдог. 10-аас бага байх юм бол бид нар сөрөг дархлаа өрнүүлэх чадвар одоо дутагдaltaй байна гэж тооцдог. За, тэгэхээр дөрвөн төрлийн вакцины маань дөрүүлээ хангалттай хэмжээнд эсрэг биеийг нийлгэжүүлээд дархлаа өрнүүлэх ийм чадвартай байна. Ингэхдээ хос тун хийснээс хойш 14 дахь хоног дээр бол хамгийн өндөр хэмжээтэй байгаа. Ингээд 1 сар, 2 сар гээд хугацаа явах тусам эсрэг биеийн титр буурж байгаа гэдэг ийм үр дүн гарсан байна. За, тэгэхээр бид нар яагаад 3 дахь тунг хийж байгаа вэ гэхээр нөгөө 10 гэдэг утга руу хэрвээ ойртой байвал магадгүй 10 гэдэг утгаасаа бага болчихвол энэ маань дархлаа өрнүүлэх идэвх бол буурчлаа гэж тооцсон. Тэгэхээр тодорхой хугацааны дараа 6-аас 8 сарын дараа энэ 10 гэдэг утга руу ойртож байгаа учраас 3 дахь тун буюу бустер одоо дархлаа сэргээх 3 дахь тунг хийх үндэслэл гарч ирж гэсэн. За, баярлалаа. Дашвагмгоос би бас нэг зүйлийг асууя гэж бодчих. Одоо тав ингээд түрүү хэлээ ингээд шинжилгээ хааны үндэслэл дээр олон газар хийж байгаа гэж. Зарим хүмүүсийн хувьд бол нэг ийм яриа байна л да. Одоо ингээд 3 дугаар тун яхав ингээд хийлгэчлээ гэж бодоход хэсэг хугацааны дараа дахиад 4 дугаар тун, 5 дугаар тун гэж байх юм шүү дээ гэсэн ийм болгоомжлол бас байгаа нэг нүг хэлэхэд. Зарим хүмүүс бол одоо биднээс ямар одоо туршилт биш те одоо дахиж вакцины хийлгэмээргүй байна гэсэн хүмүүс бас байгаа. Энэ дээр та нарт тайлбар хэлээд өгч. Нэмэлт тун буюу 3 дахь тун гэдэг бол тодорхой хугацаанд одоо вакцинд бүрэн хамрагдсан, өөрөөр хэлбэл тавлалт вакцин дээр бол 2 3 тун хийлгэж ийж тухайн халдвараас сэргийлэх боломжууд бүрддэг те. Тэрнтэй адилхан энэ коронавирус халдварын эсрэг вакцин 2 тун бүрэн хийлгэж ийж тухайн хүнийг хамгаалах дархлаа бол тогтноо. Тэгтлээ саяны илтгэчлэн хүн болгонд харилцсан адилгүй төвшин тогтож байгаа. За, тэгэхээр энэ төвшин тодорхой хугацаанд буураад ирэхийн цагт нэмэлт тун хийж ийж дархлаа сэргээж одоо тэр хамгаалах төвшөнд нь хүргэх ийм зорилготойгоор бол нэмэлт дархлааж болтыг буюу нэмэлт тун хийж байгаа. Тэгэхээр бусад вакцинууд төр ч гэсэн энэ нэмэлт тун бол одоо яг тодорхой төвшин, тодорхой хүн амын дунд дархлааг нэмэгдүүлэх зорилгоор хийлгэж байгаа. За, магадгүй энэ халдвар бол шинэ халдвар, цаашдаа ч гэсэн энэ ямар төвшөнд дархалттай байх, ямар хэв одоо нөгөө хэв шинжүүд нь яаж өөрчлөгдөх вэ, мутацд хэрхэн орж явах юм, ямар тархалттай байхаас хамаараад цаашдаа яг томоогийн вакцин шиг жил болгон хийдэг, жил болгон сэргийлэх арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг болохыг ч үүсэхгүй. Гэхдээ одоогийн бидний сэргийлтийн гол арга бол өрмөц сэргийлт. Үнийгээ дагаад мөн тусгай бусад одоо халдвараас сэргийлэх арга замуудыг хамтдан сэргийлэхийг бол олон улсын эрүүл мэндийн байгууллагууд болоод бид ч гэсэн зөвлөж байгаа. Тэгэхээр өрмөц сэргийлт бол вакцинаар сэргийлэх. Вакцинаар сэргийлэхдээ хүн амын дундах дархлааны төвшнгөө буулгахгүй байж ич энэ хамгаалалтыг бол хийх боломжтой байдаг. Үүний нэг арга нь бол нэмэлт дархлааж болох юм. Нэмэлт тун хийх. Энэ боломжийг бол бидний бүрдүүлээд вакцинж болох үйл ажиллагаа үргэлжлүүлээд тавьж байгаа. Одоо нийгэмд бол ингээ вакцинд итгэдэггүй хүмүүс бас байна. Одоо нийгэм нь тийм бүлэгч бас байх шиг байна. Facebook руу орж утсан чинь тийм бас хүмүүсийн бүлэгч өрн байдгийн байна. Та одоо яагаад вакцин хийх ёстой вэ гэдэг дээр ингээ өгүүлбэр уудч тайлбарлаад өгч. Юу нь яагаад юм бол халдвар төвчнөөс өрөмцөөр сэргийлдэг цорын ганцаар бол энэ вакцин. Өрөмцөөр өрөмс бус аргуудад нь бол бидний өнөөдөр хамгаалаад байгаа энэ бусад масок хамгаалтын бусад аргууд орж байгаа. Тэгэхээр юугаарч орлуулж болохгүй энэ халдварыг таны биед одоо өрөмцөөр таниулж өрөмцөөр сэргийлж байгаа л ганц арга. Тэгэхээр дэлхийд дахинд бол магадгүй тэр вакциныг дашаа ойлгох
одоо эсвэл санаатаагаар худлаа гүтгэх ч юм уу ийм мэдээллүүд бол аль ч улс оронд байдаг. А гэхдээ 98% нь вакцинаа итгэж вакцинаар бол урьдчилан сэргийлж байгаа үр дүнгуудыг харсан байдаг. Яагаад гэвэл бид нар товлолт вакцин гэж хэлж байгаа. Мөн л тухайн үедээ яг энэнтэй адилхан ийм цар тахлуудыг үүсгэжсэн хүн амд бол хор хохирол маш ихээр үзүүлж исэн учраас л энэ халдвараас сэргийлэх зорилгоор өрмөцөөр энэ вакцин био бэлтэмлийг үйлдвэрлэж улс орнууд бол өрмц сэргээлтээр ашиглаж байгаа. Тэмч учраас олон халдваруудыг бид нэр хяналтанд авч чадсан байгаа. Одоо жишээ нь гефтит А мөн л ялгаагүй халдвартын эмнэлэг дүүрдэг, орд дүүрэн байдаг. Энэ халдвараас ганц сэргийлсэн арга одоо ингээд хяналтанд авсан ганц боломж бол гефтит А-гийн эсрэг вакциныг хүүхдүүдийнхаа дунд хийж эхэлснээр хяналтанд авч чадсан байна. За баярлалаа. Бат хоёргоос бас нэг зүйл асуух гээ. Одоо дэлхийн босод улс орнууд ер нь хичнээн орон хийж байгаа юм бол тий. Гурав дахь тун хийлгээд ер нь одоо ямар одоо шинжилх ухааны гэдэг ч юм өрдөн гарсан юм бол энэ дээр та бас үзэгчтэй сүүлийн үеийн мэдээлэл байвал болгооч. За дэлхийн улс орнуудаас Израиль, Турк, Бахрейн, Сауди Араб, Америк нэгдсэн улс, Их Британь, Унгар зэрэг 10 гаруй улсд бол вакцины бустер тун хийгээд эхэлсэн байна. За энэ гурав дахь тун хийж байгаа орнууд дотроос бидэнд хамгийн ач холбогдолтой судалгааг бол Израиль улс сая гаргаж нийтэлсэн байгаа 9 сард. За Израиль улс вакцинтайгаа бустер тун хийснээр бол халдвар төртхөөс иргэдээ бол 11 дахин, за хүндрэлээс 10 дахин сэргэлж чадсан гэсэн тооцоо гаргаж ирсэн байгаа. За манай улсын хувьд бол бид одоо бас 297 мянган орчим хүндээ вакцины гурав дахь тун хамруулсан байна. За энэ судалгааны одоо урьдчилсан дүнгээс харахад бол энд хамрагдсан хүмүүс 99.99% нь халдвар төртөөгүй байна. Халдвар төртөөгүй гэдэг нь нэмэлт хэвтээгүй хүндрэл нас барал тохиолдоогүй гэсэн үг. Тэгэхээр бидний юу гэж дүгнж болох вэ гэхээр дельта хувилбарын үед хамгийн ач холбогдолтой хамгаалт бол вакцины бустер туу юм байна. Ийм учраас бол Израиль улсын жишээгээр тэнд бол хүн амын одоо 30 орчим хувь нь одоо вакцины бустертэнд хамрагдсан дараагаар дельта давалгааны ирч буурсан, тохиолдлын тоо буурсан ийм үр дүн гарсан байна. Манад бол одоогөр нэг 9 орчим хувьтай байна. Тэгэхээр бид бол бустертэнд хамрагдсан иргэдийнхээ хэмжээг 30% өргөж чадах юм бол бас одоо тохиолдлын тоо буурна. За дээр нь бидний хамгийн гол одоо ач холбогдол өгч байгаа зүйл бол бид хөл хорой хийх ерөөс өсөхгүй байгаа. Тэр хөл хорионоос одоо сэргийл иргэдийн оролцоотой хөл хорион сэргийлж чадхаар бол иргэд бустер тунгаа хийх хэрэгтэй. А иргэд амны хаалтаа тогтмол зүгдэг, гэрээсээ өөр газар амны хаалтаа авдггүй ийм хоёр дүрмийг ягштал биелүүлж чадах юм бол энэ дельта давлгааг бол бид давж чадна. Сургуулиуд нээлттэй, бизнесүүд нээлттэй ийм байдлаар одоо бид дасан зогцоод энэ дельта давлгааг даван туулах боломж байна. За баярлалаа. Үзэгч та бүхэн дахин хэлэхэд үзэгч та дэлгэцэн гарж байгаа утсаар бидний лөө утсаар холбогдоод асуултаа бидний дэлгэгээрээ таны асуултыг бид студид ирсэн зочтоосоо бас таны асуултын хариултыг өгөх боломжтой байгаа шүү. Тийм учраас утсаар бас бидэнтэй холбогдож асуултаа өгөх үзэгч та бүхэн сүсэж байна. За бат хоёр зөвлөхөөс дахиад асууя. Одоо манай улсын хувьд 1-2 дугаар тун бол хүн амын 60% гэж аанда ярьжсэн. Одоо бустер тун бол тэдүү хувь хийлгвэл тэгин ингэнэ гэсэн тийм ер нь тооцоо байгаа. Альсвал хүн амынхаа дахиад 60% нь бустер тун хийх үү? За би бол сая Израиль улсын жишээг дурдлаа. Израиль улс бол хүн амынхаа 30 орчим хувьд хамруулсан дараагаа бол халдварын тохиолдол 2 дахин буурч өвчл хүндрэл нас барал буурсан үр дүнг сая зарлалаа. Тэгэхээр бид бол одоогөр 9 орчим хувьтай байна. Тэгэхээр энэ жишээс харахад бол одоо бустер тун хамрагдсан иргэдийн хувь нэмэгдчихэж өнөөгийн одоо хүнд байдлаас бид гарах нь ойлгомжтой. А дээр нь нэмээ сая хэлсэн амны хаалтныг бол шин төвчөнд гаргах ёстой. Иргэд бол амны хаалтыг хизээж амнаас авах усгүй зөвхөн гэрте орох үед л авах хэрэгтэй. Гадуур одоо мөн амны хаалтыг аваад хүмүүстэй уулздаг, тэ цай хоол иддэг энэ байдал бол хамгийн гол эрсдэл болчиход байна. За баярлалаа. Чин баяр эмчээс бас асуух гэж бодлоо. Одоо манай улсын хувьд бол 9-р сард зөвхөн нас барал 340 боллоо гэдэг. Тэгж чинь өвчлөж байгаа хүмүүсийн хувьд бол та харахад анзаарч чинь одоо хичнээн хувь нь вакцинд амрагдсан хүмүүс өвчлөж байгаа бол ялангуяа 3 дугаар тундаа амрагдсан хүмүүс ер нь өвчлөж байгаа бол энэ дээр бас та мэдээлэл өгч. За ерөнхийдөө бол халдварын тархалт бол нэмэгдсэн. За энтэй холбоотойгоор нийт халдварын тархалтанда авч үцхэд бол нас баралтын хувьд бол ерс нэмэгдсэн бол байхгүй. Тархалт нэмэгдэж байгаа учраас тооны хувьд бол нэмэгдэж харагдаж байгаа гэж бол бодож байна.
Эдгээр хүмүүсийн хувьд бол одоо вакцины хамралтыг авч үзэхэд бол харьцангуйгаар одоо хоёр том вакцины хийлгсэн хүмүүс бол одоо нэлээд бага. Ер нь насралтанд эзэлж байгаа ихэнх хүмүүс бол хэдийгээр хоёр том вакцинд хамрагдсан байлаа ч гэсэн хэн байна вэ гэхээр нөгөө хавсарсан архаг хуурч өвчтөө дээрэс нь ямар нэг өвчний энэгшил алдсан эсвэл өндөр настай ийм эрсдэлт бүлгийн хүмүүст маань угаасаа өөрөө дархлаажуулт хийсэн ч гэсэн бусад бүлгийн хүмүүсийг бодвол дархлаа тогтцсон хувьд сул байдаг. Нэгдүгээр хоёрдугаар нь үндсэн өвчний маань өөрийнх нь хүндрэл байдаг. Ийм тохиолдлууд нэг дангаараа өвчлөл маань насралтанд хүрэхгүй ч гэсэн ийм хавсарсан одоо өвчин, эмгэг, өндөр нас ийм байдлууд нь бол тухайн хүнийг бол одоо насралтанд хүргээд байгаамаа. За ялангуяа 3 дахь тунгийн хувьд бол одоо манад яг 3 дахь тун аваад хийж эхлээд бол одоо харьцангуй бага хугацаа өнгөрч байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг 3 дахь тунг аваад дархлаа гүйцэд нөгөө бустер сэргээх энд хугацаа өнгөрсний дараагаар өвдсөн тохиолдол харьцангуй бага. Магадгүй 3 дахь тунгаа авах үедээ юм авахаасаа өмнө халдвар төртсөн байгаад тэгээд 3 дахь тун аваад дахин бустер болж нөгөө дархлаа маань сэргээх энэ хугацаа болоогүй байх талдар авсан иймэрхүү маш цөөн тохиолдол бол байгаа. Тэгэхээр энэ дээр иргэд маань бол одоо харьцангуйгаар вакцины хийлгчэд хүмүүс одоо хийгээд байхад насраад байгаа ч юм уу. Энэ дээр бол одоо бас нэг эмзэглээд байх юм бол байхгүй. Тэгэхээр вакцин маань хангалттай дархлаа үүсгэж чадж байгаа. Мөн хоёрдугаарт хүндрэлээс маш сайн сэргийлж чадж байгаа. За энэний нэг тод жишээ бол одоо яг энэ 6-7 дугаар сард гарсан давлгааны үед бол энд бид жирэмсэн эмэгтэйчүүд маш ихээр өртөж дээрэс нь маш насралт бол нилээд өндөр түвшинд явж ирж ирсэн жирэмсний. Гэтэл бид жирэмсэн эмэгтэйчүүдэд дархлаажуулт хийгээд эхэлсэн. Энтэй холбоотойгоор одоо бол жирэмсэн эмэгтэйчүүдийн ялангуяа дархлаажуултанд хамрагдсан жирэмсэн эмэгтэйчүүдийн хувьд халдвар авах нь маш багассан. Дээрэс нь дархлаажуулт хийлгэсэн жирэмсэн эмэгтэй халдвар авсан ч гэсэн хүндэрч насарах тоо бол эрс буутсан байж байгаа. Тэгэхээр энэ маань бидний нөгөө дархлаажуулт маань хүндрэлээ сэргийлж чадж байгаа гэдгийн хамгийн тод хамгийн ойрын баталгаа юм аа. Тэгэхээр дархлаажуулт бол хамгийн найдвартай бидэнд хүндрэлээ сэргийлж чадж байгаа юм. Үндсэн юм байна, энэ юм байна гэдэг бол хэлж болно. За манай институтд нийслэл эрүүл мэндийн газрын төлөөлөл оролцсон байгаа. Та ирсэн байгаа. Та үндэсчлэлд мэдээлэх гээд нийслэлийн хэмжээнд хичнээн байршил дээр вакцин хийж байгаа, очр нь юу хэрэг байгаа бол хүмүүсийн хандлага юу хэрэг байна. Өдөрт юу одоо хичнээн хүн 3 дугаар тундаа хамрагдаж байгаа бол нэг хэсэг бол одоо юу гэдгийг вакцин хийж байгаа газрын гадаа бол хүмүүс очрлоо вакцина хийлгэж ирсэн. Одоо бол тэр зэрэг байхгүй болчихоо да гэж зүгээр анзаарагдаад байна. Энэ жирийн хүний нүдээр харахад та энэ дээр нэг тайлбар мэдээлэл өгөөч. За бид нар одоо л яг 3 дугаар тунгийн буюу ганцхан дан 3 дугаар туу явахгүй л энэ 1-2 дугаар тун давхар явж байгаа. За ер нь бол дархлаажуулалт бол 24 цэгээр 33 багийн 182 одоо эмч эмэлгийн ажилтан одоо энэ дархлаажуулалтын ковидын эсрэг дархлаажуулалтын үйл ажиллагаан дээр ажиллаж байгаа. За 3 дугаар тун бол одоо манад хийгдээд түрүүн манай удирдлагууд хэллээ. Богино хугацаатай хугацаанд хийгдээд явж байгаа. За ер нь бол бид нар анх дархлаажуулалтыг бол 2 сараас эхэлж хийсэн байгаа. За тэгэхээр бид нар анх 1-р тун эхэлж явах үед бол бид нар 120 цэг хүртэл нийслэлт нээж энэ хүү дархлаажуулалтын үйл ажиллагааг явуулж исэн. За одоо бол харьцангуй одоо хамрагдах хүний тоо цөөн байгаа учраас бид нар 24 цэгээр үйл ажиллагаа явуулж байна. За ер нь бол хүмүүсийн маань одоо 3 дугаар тунд хамрагдах хандлага за янз бүр байна л да. Зарим нь бол яг нөгөө 2 тунгаа авд өвдсөн байгаа хүмүүс байна тийм ээ. За зарим нь бол одоо нөгөө 2 тунгаа аваад 3 сар болоогүй хүмүүс байна. Бас хамрагдах хугацаанд болоогүй ийм олон шалтгаанууд бас энд байгаа. Тэгээд ер нь бол хамрагдалт бас харьцангуй хүмүүсийн итгэл тийм ээ. За бас зарим хүмүүс бол ерөнхийдөө за жоохон азны харзны гэсэн юм байр суурьтай бас байгаа бах. Тэгээд одоо бол нийслэлийн хэмжээнд бол 16% явж байгаа. Бустер тун бол за ачааллын хувьд гэх юм бол харьцангуй гайгүй. Ер нь эхний 3 дугаар тун эхлэх одоо эхний нэг 14-5 хоногт бол нэлээд ачаалтай байсан. Одоо бол харьцангуй ачаал бага байгаа. Гэхдээ бид нар өдөр болгон төлөвлөлтөө хийж өдөр болгон бид нар хамралтаа гаргаж за өдөр болгон энийг бид нар иргэдэд сурталчилж хилжтэй. За бустер тун болон сэргээх тунгийн ачаал бүгд бол ер нь вакцины ачаал бүгд л байнга сурталчилж ажиллаж байгаа. Заа дан баярлаа. Үзэгч та бүхэнд бас би түрүүн хэлсэн мэдээлэл үзэгч та бүхний хуцсаар асуулт ирсэн байна. За зарим нэг асуултаас сөрөн хандлагаас асуусан хариулъя гэж бодож байна.
хүүхдэд 3 дугаар тунг хийж болох уу гэсэн нэг юм асуулт байна. Энд дээр та хариулт өгч. Одоогоор ер нь бид нар бол 12-аас одоо 15 насны хүүхдүүдийн вакцинжуулах энэ асуудлыг бол ерөнхийдөө одоо эрүүл мэндийн яамнаас хүсэлтээсний дагуу мэргэжлийн салбар зөвлөлөөр хэлэлцсэн, бусад зөвлөлүүдээс бас хэлэлцээд за вакцин хийх боломж одоо байна гэдэг нь бид нар зөвлөсөн байгаа. А 12 хүртэлх насны одоо 12-аас доош насны тийм ээ хүүхдүүдэд клиникийн одоо туршилтууд хэдийгээр вакцины юм дээр нь явагдаж байгаа ч гэсэн 22 оны эцс хүртэл бол энэ асуудал бүрэн бүр шийдэгдэх боломж бас бага байгаа. А яагаад гэвэл энэ дээр хүүхдэд хэд тун байх вэ? Одоо жишээ хэдэн туныг хийх юм тийм ээ? Гэхээс ахуулаад ямар одоо өвдсөн хүүхдүүд нь орхон өвдөөгүйг нь оруулах юм гээд энэ бол хүүхдийн хувьд бол нэлээд нарийн одоо яригдах юм асуудал. Тийм учраас өнөөдрийн байдлаар бол энэ асуудлыг бүрэн одоо шийдсэн, энэ талаар одоо гарсан судалгааны үр дүнтэй юм юмнууд бол хараахан харагдахгүй байгаа. Энэ цаашдаа бол энийг нэлээд нарийн судална. Ер нь одоо энэ ковидын үед бидний нэг их гол анхаарах юм бол ер нь хяналтаас одоо энэ өвчин бол хяналтаас бол гарч ийн шүү дээ. Хяналтгүйгээр одоо тархаж эхэлж байна л да тий. А энэ дээр одоо нэг актер нөлөөлж байгаа юм бол энэ вариантууд, шинэ вариантууд. Хүн амын дунд хичнээн одоо вирус өргөн тархаж эхэлнэ. Хувьсаж өөрчлөх явдал бол түргэн явцтай явагдаж эхэлнэ. Тийм учраас энэ вакцины үр дүн вариантаас маш их хамаарч байгаа. Ямар шинэ вариант гарч ирж байгаа нь энэ тэр вакцинд одоо вакцин өөрөө тэр вариантад үйлчилж яах үгүй юу гэдэг нь маш чухал. Тийм учраас бид нар энэ тодорхой одоо энэ бустер тунг явж байхад бид Монголд одоо жишээлбэл бид дельта вариант хэдийд орж ирэв. Дельта вариант орж ирснээс хойш вакцин өмнө нь байсан вакцин хийлгэсэн хүмүүс түүнээс хойш хийлгэж байгаа хүмүүсийг харьцуулж үзэх хэрэгтэй тийм. Хинд нь хөнгөн тусаж, хин нь одоо илүү одоо боломжтойгоор хамгаалагдаж байгаа энэ гэсэн ийм нарийн судалгаануудыг бид гаргаж ийж энэ одоо бустер тунгийн хариуг л бас өгнө л дээ. Одоо энэ бол ийм байна гэдгийг нь хүмүүст бас мэдээлэх байх гэж бодож байна. За Даш Багийн дараас асууж бодож байна. Улаанбаатар хотоос холбогдсоныг үзэгч би Спутникийн 1-2 дугаар тунг хийлгэсэн. 3 дугаар тунгаа заавал хийлгэхгүй, хийлгүүл сонголт байгаа юу гэсэн байна. Энд дээр таарилт өгч. За 3 дугаар тунд хэн хамрагдах вэ гэхлээр хоёр вакциныхаа бүрэн тунд аль ч вакцины манай улс дөрвөн төрлийн вакцины хийлгэсэн. Тэгэхээр хоёр вакциныхаа бүрэн тунд хамрагдсан. За сүүлийн тун буюу 2 дахь тунгаас хойш 3 сар буюу түүнээс дээш хугацаа өнгөрсөн эргээд эрүүл мэндийн сайдын тушаалаар бол Синофарм болоод Pfizer вакцинаар сонголтоор хийлгэх боломжтой байна. За Баяр Батбаяр зөвлөхөөс асуусан байна. 3 дахь тунг хийлгэснээр үр дүн ер нь ямар байгаа юм болоо гэсэн байна. Үр дүнтэй холбоотой л нэлээд асуулт асуугаад байгаа шиг байна. Шинжилгээ ухааны үндэслэлтэй юм болов уу гэсэн тиймэрхүү хандлага байгаа шиг байна. Энд дээр таны тайлбар өгч. За 3 дахь тунг хийлгэснээр бол үр дүн болоод бид нар зөвхөн гадаадын судалгаа гэлтгүү дотоодын судалгаанууд за яг одоо манай улсад одоо үүсчээд байгаа дельта давлгааны одоо үед 3 дахь тунг хийлгэсэн иргэдийн нөгөө өвчлөлтөөр төрүүлсэн харж болно. Тэгэхээр зөвхөн дотоод бол энэ 297 мянган хүнээс бол халдвараас 99.99% нь сэргийлж чадсан байна гэдэг тоо бол хамгийн одоо хангалттай тод жишээ байна. Тэгэд иргэдэд одоо дахиж бас нэмж хэлэхэд бол ковид вирусээр өвчлөөд идэгсний дараагаар иргэд бас одоо ковидын одоо дараах тэр лонг ковид буюу одоо энэ удаан хугацаагаар ковидын одоо шинж тэмдэгтэйгээр одоо өвчлөх юм эрсдэл байдаг. Ийм тохиолдолд бол иргэд бол одоо элэг бөөр зүрх бусад иргэдийн системийн одоо хүнд гэмтэл учирч байна гэсэн ийм судалгааг сая олон улсын судлаачд гаргасан байна. Тэгэхээр эндээс бид юу гэж харж болох вэ гэхээр та бустер тунгаа хийж өөрийгөө хамгаалахгүй бол та дараагийн эрсдэлт бол одоо өвчлснээ дараагаар өөрийнхөө архаг хүчийг хөдөлгөх тий амь насандаа одоо эрсдэлтэй ийм архаг хүч өвчтөв үлд эрсдэл байна. Тийм учраас бол бустер тун үр дүн өхөс гадна таныг ийм эрсдлээс сэргийлнэ гэдэг юм. А энэ дээр бас нэг асуулт ирсэн байна. Дахиж хөл хорионд ормооргүй байна. Хизээ хэвийн амьдралтай орохгүй гэсэн энэ асуултын тань дээр л одоо баглаа хэрэгдчихэж байна. Түрүү хэлсэн. Бид шийдвэрийг гаргахдаа Монгол улсад аль болохоор хөл хориог хийхгүй тулд вакцины 3 дахь тунг хийсэн. Учир нь 3 дахь тунг хийснээр бид бол одоо хөл хорионоос сэргийлж хийж байгаа юм арга хэмжээ. Тийм учраас хөл хорионоос сэргийлэх нь бол иргэд яаж биднэртэй хамтарч тэмцэх ёстой вэ гэхээр вакциныхаа бустер тунг зайлшгүй хамрагдах ийм шаардлага байна.
А дээр нь нэмэлтээр нэгэн тийм өндөр халдварлах чадвартай дельта хувилбарын одоо давалгаа эхэлсэн байгаа энэ үед амны хаалтны амны хаалтыг тогтмол хэрглэж гэрээсээ өөр орчинд амны хаалтыг авахгүйгээр ингэж амьдрч хөвч чадах юм бол хөл хорио хийхгүй байх бүрэн боломж байна. За баяр бол даргаас султ ирсэн байна. Хөдөө орон нутгийн ерөн 3 дугаар тунгийн вакцин жуулт хэвэн явагдаж байгаа юу? Ялангуяа сум орон нутгийн хэмжээнд гэсэн байна. За хөдөө орон нутгад бол яг энэ коронавирус вирус талбарын эсрэг вакцин жуулт хэвэн явагдаж байгаа. Би түрүү нэвтрүүлгийн эхэнд хэлсэн 21 аймгийн нэгдсэн эмнэлэг, өрхийн эмнэлгүүд, мөн сумын эрүүл мэндийн төвүүдээр энэ вакцин жуулт хэвэн явагдаж байгаа. Та зөвөрөд очиход бол байнгын 7 хоног бол вакцин жуултын цэгүүд бол ажиллаж байна гэдгийг иргэдэд хэлмээр байна. За баярлалаа. Бэлэг цайхан захирлаас асууя. Манай хүүхэд 14 настай халдвар аваад идэгсэн. Одоо харин 1-2 дугаар тунгаа хилгэж болох уу гэсэн ийм асуулт багш шүү. Энэ дээр та нэг хариулт өгч. За энэ дээр манай дээр халдвар төвчин судлалын үндэсний төв дээр судалгаа шинжилгээнүүд хийгдэж байна. За тэгэхээр огт вакцины хийлгээгүй байж байгаад халдвар авсан хүмүүс вакцинтай вакцин хийлгэж байгаад халдвар авсан хүмүүсийн хооронд судалгааны үр дүн ямар байгаа вэ гэхээр нөгөө эсрэг биеийн титр маань 3-4 дахин ялгаатай байна. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр вакцинтай болон вакцингүй бүлгүүдийн хооронд дархлаа өрнүүлэх тэр идэвх ганц одоо нөгөө эсрэг биеийн одоо тодорхойлогдож байгаа тэр үзүүлэлтээр 3-4 дахин илүү одоо ялгаатай байна гэдгийг харагч байна. Нөгөөтэйгүр бид нар ер нь судалгаа шинжилгээнд зөвхөн нэг үзүүлэлт, нэг төвшөнд одоо хэд тухайлах юм бол эсрэг бие гэдэг маань зөвхөн шингэний дархлааны хариу оруулыг үзүүлдэг. За тэгвэл эсийн дархлааны хариу оруул, дасан цогцлын дархлааны хариу оруул гэд хэд хэдэн төвшөнд явдаг. Тэгэхээр энийг цогцоор нь бас ингэж олон талаас нь үзэх нь бас ажил багталтай байдаг. За асуултанда хариулахад хэрвээ халдвар автсан бол энэ чинь бол байгалийн дархлаа одоо нэг халдварын дархлаа гэдэг юм бол үүссэн байгаа. Тодорхой хугацааны дараа 3 сарын дараагаар өөрийн хүсэлтээр бол вакцин жуултанд бол амрагдаж болно. Тэгвэл одоо насанд хүрсэн хүн ч гэсэн халдвар авсан бол 3 сарын дараа өөрийн хүсэлтээр дархлаа жуулт 3 дахь тунд амрагдаж болно гэсэн ойлгож болох уу? Энэ бол бас нөгөө хов хүнээсээ хамаарч байгаа. Хов хүн бивслог хүнс. Ер нь бол хов хүн болгоноор дархлааны хариу оруулал бол өөр. Өөр гарч. Тэгэхээр бид нар нөгөө хос тун авчаад хос тун авсан одоо жишээлбэл 2.1 сая хүн ба шүү дээ. Тэрний 5% гээд 100 гаруй мянган хүн байна. Халдвар авцсан байна. Тэгвэл нэгэнт хос тун буюу вакцины жуултын дараах дархлаа тогтцол бол байгаа. Дээрээс нь халдвар авчихаар энэ дархлаа тогтцол нь бүр өндөр болчихж байгаа. За тэгэхээр энэ үед бол бид нар хов хүнээсээ хамаарад заавал вакцин хий гэж бол зөвлөхгүй. Гэхдээ сайн дураараа бол хийлгэж болно. Ингийн тулд бас эсрэг үеийнхаа төвшин гүзж хагаад нөгөө баг төвшин лүүгээ хэрвээ буусан байвал бас хийх заалт гарна гэсэн үг. За Чинбаяр эмчээс нэг асуулт асууя. Эмчлүүлэлт гарч байгаа хугацаа ер нь одоо хэрэг байгаа болоо. Ер нь яг найдвартай яг одоо бүрэн идэж чадчих байгаа болов уу гэсэн ийм асуултууд бас нэлээдгүй байна. Энд дээр та нэг хариулт өгөөч. Ер нь хэд хоног эмчлүүлэх хэвээр байна. Одоо манайх хэд хоног эмчлүүлж байгаа юм. Зарим хүмүүс бол 45 хоног гэдэг гэсэн тийм зүйл ярьж байгаа шүү дээ. За ер нь эмчилгээний арга болоод эмчилгээний үргэлжлэх хугацаа бол эмнэлзүү хэлбрээс шалтгаалдаг. За эмнэлзүү хөнгөн хэлбрээр өвчилсэн хүний хувьд бол одоо бид гэрийн тусгаарлалтанд 10 хоног хөнгөн яг эмнэлзүү удирдамжиндаа заацсан байгаа бид. Одоо эрүүл мэндийн яам бол одоо эмнэлзүүн зөвлөх баг гэж байгаа. Энэ баг маань эмнэлзэн удирдамжаа 10 удаа одоо дахин шинчилсэн байж байгаа. За яг энэ удирдамжийнхаа дагуу бид хөнгөн хэлбэрээр өвчилсэн хүмүүсийг гэрт нь 10 хоног тусгаарлаад эмчилж байгаа. За ингээд хөнгөн хэлбэрээр 10 хоног эмчилсэн хүмүүсийн хувьд бол 10 хоногийн дараагаас энэ хүн одоо хэвийн байдлаа ороод эрүүл мэндийн байдал нь одоо хэвийн эрүүлжилж байгаа. За хүнд болоод хүндэвтэр маш хүнд хэлбэрээр өвчилсэн хүмүүсийн хувьд бол энэ одоо магадгүй зарим хүмүүсийн хувьд манай одоо жишээ нь хөсөөтөд ихэд 60 хонсон ч хүн байж байна. Тэгэхээр энэ хүмүүсийн цаашдын хэр одоо энэ хүн эрүүл мэндийн байдал нь ямар болж үлдэх вэ гэдэг бол яг энэ эмнэлзүү хэлбэрээр шалтгаалдаг. Хүнд өвдсөн хүний хувьд бол цаашдаа хүнд хэлбэрийн одоо архаг үлдсэн.
үлдэх мөн амсгааддаг одоо шатаар явж чаддгүй ч юм уу, байнгын хүчлтөрч хэргэлдэг юм уу, одоо нөгөө дэлхийн нийтийн хилээд байгаагаар тэр ууршгийн хатуураад фиброз олоод ачаалдаадгүй амсгааддаг юм болно гэдэг гих мэт ийм хүндрэл бол хүн төрний хувьд гарна. Түүнээс биш одоо масаараа бүгдээрээ айгаад ковидын халдвар авсан хүн болгон одоо ингээл насан туршийн урхагтай аюултай болоод үлдчихэж байгаа гэдэг ийм их айдас сэтгэл зүйн дарамт бол бидэнд бол байх шаардлагагүй. Ихэнх хөвчлөл маань хөнгөн хэлбрээр явагдаж байгаа. Хөнгөн болоо хөндөвтөр хэлбэрээр өвчсөн хүмүүсийн хувьд ер нь ол үлдэх сархагшилт бол байхгүй. Хүнд маш хүнд хүмүүсийн хувьд бол тодорхой хувьд нь бол үргэлжлээд эмнэлт зүүн ямар нэг одоо шинж тэмдгүүд үлдэх, тэр нь тодорхой хугацаанд үргэлжлэх. За эсвэл одоо тэгээд магадгүй насан туршаагаа амьсгааддаг ч юм уу, иймэрхүү үлдэцүүд бол үлдэж болно. За нийслэлийн эрүүл мэндийн газраас асууж авах шиг байна. Хүссэн газараа очиж хийлгэж болох уу? Заавал өрх дээрээ ч юм уу хийлгэх үү гэсэн ийм асуулт авах шиг байна. Энд дээр та нэг бид нар бол одоогор яг бүх хүмүүсийг яг тухайн дүүргийнхээ одоо хариалах цэг дээрээ гэж юу авахгүй байгаа, цензур тавихгүй байгаа. За та аль боломжтой тийм ээ, гэрийнхээ ойролцоо ч юм эсвэл ажлын газрынхаа ойролцоо ч юм уу, явж байгаа газрынхаа ойролцоо вакцины цэг дээрээ очиж хийлгэж болно гэж байгаа. За сүрэн ханд дараагаас нэг асууя. Хавдартай хүн 3 дугаар тунгаа хийлгээд хавдартай хүн 3 дугаар тунгаа хийлгээ хавдар авчлаа. Одоо хими эмчилгээндээ би орж болох уу? Яах вэ гэсэн юм. Тэр энэ ашин чим баяр доктор хариулах байх л та. Хавдар эмчилгээний чиглэлээр үү? Хавдартай хүн юм байна. Тэгээд 3 дугаар тунгаа хийлгэчээд тэгээд халдвар авсан юм байна. Одоо хими эмчилгээндээ орж болох уу гэсэн юм асуулт. Хавдартай хүний хувьд бол одоо 3 тун хилгээд халдвар авсан гэдэг нь бол ерөнхийдөө халдвар аваад тэр хүн одоо эмнэлэг зүйн байдал нь сайжраад идэгдсэн болвол өөрийнх нь хавдрын хяналтын эмч нь хийм эмчилгээг нь хийхэд ямар нэг эсрэг заалт байхгүй хийж болно гэж үзэж байгаа бол тэр хүн ердийн байдлаар хиймийнхаа эмчилгээг үргэлжлүүлэх хийх боломжтой. Түүнээс биш ковидын халдвар авсан хүнд хиймийн эмчилгээг нь заавал хойшлуулна ч гэдэг юм уу. Ийм ямар нэг эсрэг заалт бол байхгүй. За нэгдүгээр тунгаа би нэгдүгээр тунгаа 4 сард хийлгэсэн. Одоо 2 3 дугаар тунгаа цаг хугацаанд нь хийлгэж болох уу гэж байна. Энд дээр та нэг харуулдах уу? За ер нь тун хоорондын зай их чухал шүү дээ. Вакцины тун хоорондын зай бол яадаг бол тухайн одоо үйлдвэрлэгчийн тэр зааврын дагуу одоо энэ вакцин маань өөрөө хийгдэж байгаа. Тийм учраас хэрвээ нэгдүгээр тунгаа аваад 28 хоногийн дараа 2 дахь тунгаа авна гэж одоо зааж байгаа бол 28 хоногийн дараа л одоо 2 дахь тунгаа авна тийм ээ. А тэрнээс биш надад асуулт чи ямар юм бэ? 4-р сард ихний тунгаа хийх гэсэн. 4 сар ер нь одоо 2-3 дахь хийх. Ер нь бол бустер тунгийн хувьд бол тхэн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж одоо интерим гэд гарсан тэр зөвлөмжн дээр байгаа л да. 6 сараас 12 сарын одоо хугацаанд л хийх зүйтэй гэж үзэж байгаа шүү дээ бустер тунг. За манайх бол одоо 5 сар болоод ингээд 6 сар байх бол одоо 5 сараас хугацаа л байна л дээ. Эхний хийлгэж байгаа одоо сэргээх тун авж байгаа улсуудын хугацаа бол одоо 5 сар орчин байна. Тэгэхээр 6 сараас дээшээ хугацаанд ер нь бол дархлааны одоо тогтсон тэр юм чиг чухал шүү дээ. 6 сарын хугацаанд би одоо энэ дээр нэг жишээ зүгээр хэлээ л да. Тэр Америкийн өвчин эндэгдлийн одоо сар бүрийн гаргадаг мэдэн дээр хийсэн туршилтыг нийлүүлээд тэндээс нэг дүгнэлт гаргасан байна. Хэрвээ үйлдвэрлэгч тухайн вакциныг 95% хамгаалалттай гэж одоо хэлж байгаа бол тэг. Жишээ нь одоо Pfizer тийм. Тэгэх юм бол бид нар энэ вакциныг нэгдүгээр тунг авсны дараагаар хэдэн хувьд нь дархлаа тогтчихж байгаа те хоёрдугаар тунг авсны дараагаар хэд хоногт одоо хэд хоногт нь тогтчихж байгаа вэ гэдгийг судалсан судалгаагаар эхний тунг аваад хоёрдугаар тунг авсны дараагаар хэрвээ 95% болж байгаа бол 250 хоногийн дараа үзэхэд 77% болтол буурсан байгаа гэж байгаа байхгүй юу. 250 хоног гэдэг чинь жилийн 360 хоногийн нэлээд хэсэг байгаа зү тэнд те. Тэгэхээр дархлаагийн нэлээд сайн барьж ийж одоо дархлаагийн тогтоогүй бүрэн гүйцэд байгаагүй байхад дараагийн юм орж ирнэ гэдэг нь тэр бол одоо нэлийн дархлаанд бол нөлөөлнө. Тийм учраас одоо хэрвээ үйлдвэрлэгч вакцина 70% хамгаалттай гэж одоо жишээлбэл манад явж байгаа вирусэл вакцин байна шүү дээ тийм. Бразилиантер, Мексикт ч юм бүр 50 хэдэн хувьтай энэ төр гарсан гэд яриад байсан шүү дээ. Тэгэхээр одоо тэр 70% хамгаалт үүсгэнэ гэж заасан вакциныг бас одоо яг саяын юугаар
тэр вакциныг хийлгээд 250 хоногийн дараа үсгэл 40% болтол буурсан байна. Тэгэхээр энэ вакцины ингэж нөгөө үэн хийнэ гэдэг нь одоо ингэ сулрч штэ дархлаа ингэ сулраад явж байна. Тэгэхээр энэ дархлааны тэр сулрч байгаа юмыг маш сайн тооцоолж яаж дараагийн одоо сэргээх тунг өхөн одоо үндсэндээ бол онлайн хувьд ч практикийн хувьд ч одоо тохирч байгаа. За Улаанбаатар хотоос нэг үзэж холбогдсон байна. Шпагмгуу энэ дээр хариулаад өгөөч. Эхний хоёр тун нь бол вирусоль вакцин хийлгэсэн. Тэгээ гурав дахь тун дээр заавал Pfizer хийлгэх юм уу гэсэн ийм асуулт байгаа шүү. Заавал хийлгэхгүй энэ дээр та нэг хариулт өгөөч. Вирусоль дээр вирусоль хийлгэх юм уу Pfizer хийлгэх юм уу? Ялгаа нь юунд байгаа юм? За вирусоль хийлгсэн ч аль нэг вакциныг бүрэн тундаа хамрагдсан болвол Pfizer болоод Sinopharm вакциныг сонголтоор бол хийлгэх боломжтой. Хэрвээ эргэн Pfizer хийлгэе гэж үзэж байгаа бол хийлгэж болно. За энэ хоёр вакцины хувьд бол одоо зохицол гэж ярьж байгаа. Тэгэхээр альч вакциныг хийхэд бол тухайн одоо эхний тун буюу бүрэн одоо хоёр тундаа хамрагдсан энэ хүнд бол аль аль нь бол боломжтой учраас тушаалаар энэ сонголтоор хийлгэх боломжийг нь бүрдүүлж өгсөн байна. Тэгэхээр альнаас нь ч хийлгэж болно гэсэн үг. Sinopharm-ыг ч хийлгэж болно, Pfizer-ыг ч хийлгэж болно. Тухайн хүний биед ямар нэгэн нөлөө байхгүй гэсэн үг. Эдгээр вакцинуудын бас урвал ямар явж ийнвэ гэдэг манай бас тандж байгаа. Тэгэхээр вакциныг 3 дахь тунг хийлгэснээс хойш бол одоо илэрч байгаа урвлаар нь үзэхэд альч вакцин дээр нь бол өмнө 1 2 дугаар тун дээр илэрч байсан урвлууд бол ижил төвшөнд илэрч байгаа. Тэгэхээр угаасаа вакцины дараа бол тодорхой хувьд нь тодорхой хугацаанд илрэх хариу урвлууд гэж байгаа. Энэ хариу урвлууд бол тухайн хувь хүний өөрийнх нь бий байх. Тэгээд онцлогоос хамаарат бол харилцан адилгүй илэрч болно. Фэйсбүүкээр одоо янз бүрийн их мэдээлэл явах юм аа. Та хэдийн ярьж байгаатай зарим нь их зөрж ийнө гэдэг ч юм уу иймэрхүү юм асуулт байх шиг байна. Энд дээр та хариулах уу? Хэн явуулах уу? Тэгэхээр иргэд өнөөдөр яг мэрэгжлийн байгууллагуудыг л үгийг сонсох хэрэгтэй. Өнөөдөр эрүүл мэндийн яам өөрийнхөө пэйж болон фэйсбүүк хуудасаар мэдээлэл өгч энэ дээр нь 5 дахь өдрөө бол 11 цагаас мэдээллүүдийг өгч явж байгаа. Тэгэхээр мэрэгчлийн байгууллага халдвар төвчин судлын үндэсний төв эрүүл мэндийн яамнаас өгч байгаа мэдээлэлд итгэ шар мэдээ болон энэ сошиалор явж байгаа мэдээ бол ямар ч баталгаагүй их сурвалжийн мэдээ байдаг учраас энд бол итгэж болохгүй гэж иргэдтэй хэлбэр. За эсрэг бий тогтсон хүн 3 дугаар тунгаа хийлгэх шаардлагатай юу гэж энэ дээр та нэг хариулт өгөөч. Эсрэг бий тогтсон. За эсрэг бий тогтсон гэдэг маань бас ямар хэмжээнд вэ гэдэг асуулт байна. Тэгэхээр нөгөө эерэг буюу хангалттай хэмжээнд, сөрөг буюу хангалтгүй гэдгээс хамаарат тухайн хүн 3 дугаар тунгаа хийлэх үү гэдгээ шийднэ гэсэн үг. 4-р тун гэж байгаа юу гэж байна. Энд дээр та одоо мэрэгжлийн үнийн хувьд ямар байр суурьтай? За бид нар ямар ч байсан 3-р тун авчлаа. Бас 3-р тун авцсан одоо яг богино хугацаанд хийцсэн учраас дараагийн судалгаанууд бол бас яг хийгдэж байна. Үнэхээр одоо бол эрүүл мэндийн сайдын тушаалаар бид нар Pfizer юм уу Sinopharm-аас сайн дурын сонголтоор 3 дахь тунгаа хийлгэж байгаа. За тэгвэл энэ хоёр хоёр төрлийн вакцинаас сонгосон хүмүүс дээр мөн судалгаанууд явж байна. Одоо яг энэ судалгаанаас үндэслэж хаад дараа дараагийн шийдвэрүүд гарах байха гэж бодож байна. За гэртээ олон хүн бол эмчилүүлж байгаа. Тэгээд их олон давхцсан асуулт учраас Чинбаяргоогаас бас нэг асуулт аваад хариулт авчих гэж бодож байна. Гэртээ байгаа хүмүүс одоо юун дээр анхаарах вэ гэдэг дээр л их гол акцент өгөөд байгаа шүү. Зарим нь бол ингээм эмлгүүд ачаалт дүүрсэн учраас уцаа авахгүй байх гэдэг ч юм уу, хөрөлцөхгүй байх гэсэн юм гомдол мөлөө байх шиг байна. Одоо гэртээ байгаа хүмүүс юуг анхаарах вэ? Өвдсөн байгаа хүмүүс эмчилгээнд дээр л гэсэн юм ерөнхий том асуулт байгаа шүү. Энд дээр та нэг мэрэгжлийн үнийн хувьд нэг хариулт өгч. За манайх та эрүүл мэндийн сайдын тушаалаараа хэний гэрт эмчлэх вэ гэдэг дээр шалгуур байж байгаа. За нэгдүгээрт ямар хавсарсан өвчнгүү, архаг хууч өвчнгүү, харьцангуй эрүүл, тэгээд эмнэлзэн хөнгөн хэлбэрээр өвчлж байгаа хүмүүсийг гэрийн эмчилгээнд бол энд эренблэн ангилж бол гэрийн эмчилгээг өрхийн эмчийн хяналтанд үргэлжлүүлж байгаа. За ингээд хэрвээ энэ хүмүүст бид болохоор юуг анхааралж байгаа мэхээр хэрв танд энэ өвчний хүндэрж байгааг илтгэх одоо шинжүүд илэрх юм бол яаралтай хяналтын эмчтэй мэдэгдэрэ гэж зөвлөмж өгч байгаа. За энэ нь ямар шинжүүд гарах юм бэ гэхээр нэгдүгээр 3-аас дээш хоног 38-5-аас дээш градусаар халуурах нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь за амьсгалахад төвөгтэй болох, амьсгаадах, ердийн хийдэг ажлуудаа хийхдээ
амьсгаадах. За 50 үед амьсгаадахгүй ч гэсэн ачаал даахгүй амьсгаадах. Хамгийн гол шалгуур бол энэ. За дээрэс нь цээжээр өвдөх, цустай ханиалах. Ийм шинжүүд гарвал яралтай эмчит хандах ёстой. За дараагийн дугаарт бид манай эрүүл мэндийн амын дээр бас бодлогоороо ковид амбулатор гэдэг үйлчлэгийг нээсэн байж байгаа. За энэ ковид амбулатор гэдэг үйлчлэгээр бид хинд үйлчлэх гэж байгаа юм бэхээр яг энэ гэрийн эмчилгээнд байж байгаа хөнгөн хэлбэрийн өвчлөлтсөн. Гэхдээ магадгүй би одоо ингээд хүндрээд ах шиг байна. За би хатгаа болж ах шиг байна гэд. Ингээд байгаа энэ хүмүүст бид 24 цагаар ковид амбулаторыг нээчихсэн. Яг гэрийн эмчилгээний батлагдсан тохиолдолдуудад 24 цагаар яг харьяаллынхаа дагуу жишээлбэл одоо халдвар төвчин судлалын үндэсний төвийн хувьд тэгэхээр ковид амбулатор бол 24 цагаар ажиллаад хөдөө орон нутгийн болоод баг хангаа налах багнуур гэсэн энэ гурван аслагдсан дүүргийн ковид халдварын өмнөөс хөнгөн хэлбэрийн улмаас гэрийн эмчилгээнд байгаа энэ хүмүүсэд саяах шиг хүндэрч байгаа та нөгөө ойлгомжгүй ийм асуудлууд гарах юм бол чөлөөтэй хурж ирээд эмч үзүүлээд шаардлагатай л эрентгийн шинжилгээ хийгээд ингээ зөвлөмж аваад эрмэлэн ангилаад за зайлшгүй хүндэрчин гэх юм бол эмнэлгийн тасламж үзүүлэх. Ийм журам тогтоод энэ хэдэн бол бүр одоо хөвшээд одоо халдвар төвчин судлалын үндэсний төвөвд одоо 2 дахь 7 өнөрт орсон явж байгаа. Тэгэхээр иргэдийн хувьд бол энэ дэр их айгаад байх асуудал байхгүй. Хяналтын эмчтэй хүндэрч байна гэж бодож байгаа бол тэрийгэ хэлнэ. За бүр болохгүй шүнийн цагаар ч юм уу ингээд байвал ковид амбулаторт харьяаллын дагуу очиж үйлчлэгээ тусламжийг авах бүрэн боломжтой болсон ба. За баярлалаа. За сүрэн андгуу та одоо мэрэгжлийн үед энэ дээр бас нэг хариулт өгөөч. Хоёр тунтай хүн халдвар аваад байна. Гурав дахь тунгаа хийлэгмээргүй байна гэсэн ийм эргэлзээ бас их олон хүний дунд байх шиг байна. Энэ дээр та нэг мэрэгжлийн үеийн хувьд тайлбар өгөөд бас зөвлөгөө өгөөч юм хүмүүс. За хоёр дахь ер нь бол энэ халдвар аваад байгаа маань одоо хоёр чухал хүчин зүйлээс болж авч байгаа байх гэж зүгээр мэрэгжлийн хувьд бол бодож байна л да. Нэгдүгээр эхний хийлгэсэн одоо бүрэн тунгийн хамралт тийм ээ. Нэг хоёр дугаар тунгаа авах хэлэр бүрэн тун гэж хэлж байгаа шүү дээ тийм ээ. Вакцины бүрэн тунгийн хамралтыг одоо вакцинд орцсон мөртлөө одоо өвчнд эрсдэж байна гэдэг нь уг хүнд дархлаа одоо бүрэн тогтоогүй байгааг бас харуулж байгаа. Нэгдүгээр хоёр дугаар өөрөө тэр хүн бас халдвар авах эрсдэлтэй газруудад их очисан байна. Одоо энэ бол их чухал бас нөлөөлөл. Яагадгүй л амьсгалын замын халдвар. Тийм учраас энэ бол одоо их нөлөөлнө. Зүгээр 3 дахь тундаа хамгтуу үгүй юу гэдэг нь одоо түрүүн энэ дас багам дараа бас хэлж явах шиг байна. Баяр болт ч бас хэллээ. Ер нь 3 дахь тун маань өөрөө эхлээд тодорхой бүлэг рүү чиглэж ихэлсэн байгаа шүү дээ. Энэ маань өөрөө түрүүн хэлсэн шүү тийм ээ. Одоо тэр зорилттой бүлгүүд. Зорилттой бүлэг дотроос ч гэсэн бас ангилна гэж байгаа. Жишээ нь одоо 12-оос 15-та хүүхдүүд байх юм бол тэр хүүхдүүд дотор суур одоо өвчтэй хүүхэд байна уугүй юу те. Удаан хугацааны эмчилгээ хийлгэсэн хүүхдүүд байна уугүй юу. Одоо тэрийг бас нэн төрөнд вакцинжуулж өгөх хэрэгтэй байхгүй тийм ээ. Тэр энэ юмнуудыг бас дотор нь тус тус нь ангилж одоо ингэж хийнэ. А ер нь бол 65-аас дээш насны болоо залуучуудад хийгдэж байгаа вакцин, хүүхдийн вакцин ч гэсэн адилхан одоо асран хамгаалагч эцэг их нь сайн дурын үндсэн дээр хийгдэж байгаа гэдэг одоо өөрөө би одоо хийлгэе гэсэн ийм юмдар гар үсэг зурж хийлгэж байгаа. Тэрс энэ бол ерөөсө хүн өөрөө хийлгэхгүй л гэв тэр өөрийнх нь л асуудал. Энийг бол тэгж л ойлгохоо сураа. За даш багмгоо та энэ дээр бас хариулт өгөөрэй. 3 дугаар тун хийлгээд өвчлөл нэмэгдээд байгаа юм биш үсттэй гэж хардж байна гэсэн Улаанбаатар хотын үзэгч байна. За коронавирус талдвар бол бас үүсэж байгаа үүсгэх чинь бол мутац хэлбэрт орж өөрчлөгдөж байгаа гэдэг дэлхийн даяараа судлаад гаргаад ирсэн тийм ээ. Тэгэхээр эхлээд бол үүсгэж байсан үүсгэх чинь өөрчлөгдөөд тэр үүсгэгчээр нэмэлт давлгаа буюу одоо нэмэлт дэгдэлтүүд бүртгэгдэж байна. Тэгэхээр энэ бүртгэлтээ энэ одоо бүртгэгдэж байгаа дэгдэлтүүдтэй бол вакцинжуулалтын үйл ажиллагаа зэрэгцээд явж байгаа. Зэрэгцээд өөрөөр хэлбэл энэ халдварын өмнө одоо вакцинжуулалтаар тухайн хүнийг хамгаалах гэж өрсөж одоо хийгдэж байгаа үйл ажиллагаа. Тэгэхээр бол энэ одоо вакцин хийлгэсэнтэй холбоотой юм уу эсвэл вакцинжуулалттай холбоотойгоор бол нэгдэж байгаа асуудал бол биш. Харин ч энэ вакцинжуулалт хийгдэхдээ зэрэгцээд бид энэ халдварын мутацудаас сэргийлэх зорилгоор бол нэмэлт тунгч тэр вакцинжуулалтын үйл ажиллагаа гэж тэр эхлүүлсэн байгаа. Тэгтлээ мэдээж энэ бол шинэ хувилбар учраас маш хурдтай дархлалттай байгаа гэдгийг нь бол дэлхийд аваа зарласан байгаа. За батгай зөвлөхөөс асууя. 3 дугаар тун хийлгэж байгаа нь одоо хэр зүв алах юм бэ? Юу нэг одоо биднес яг зөв замаараа явж байгаа юу гэсэн юм асуулт асууж ахчих юм. За дээлт хуульбрийн давлгаанд өртсөн олон улс орнуудын яг энэ үед баримтлж байгаа стратеги бол ер нь адилхан байна.
Дельта давлгаан сэргийлэх хамгийн шилдэг арга бол 3 дугаар тун хийлгэх, 3 дугаар тун хийлгэсэн хүн амын хувийг нэмэгдүүлэх, 2 дугаар 12-аас 17 насны хүүхдүүдэд 2 дугаар тунд нь бүрэн хамруулах гэсэн ийм тактик баримтлаж байгаа. За энийг бас бидний хэрэгжүүлээд явж гин. 3 дугаар энэ улсуудд бол хэрэгжилж байгаа бас нэг тактик бол амны хаалтыг шин төвшөнд гаргах. Энийг би түрүүн хэлчихсэн. Дельтагийн халдварлах чадвар өндөр болсон учраас Америк нэгдсэн улс зэрэг бүх орн бол амны хаалтыг зайлшгүй зүүх, энийг шин шатанд гаргах, амны хаалтыг гэрээсээ өөр орчинд авахгүй байх юм зөвлөмжийг гаргацсан. За ийм гурван тактик баримтлаж байна. За дөрөвдүгээрт бол энэ Дельтагийн давлгаанд өртсөн улс орнууд бол ковид дээр үзүүлж байгаа тослом зүйлчлэгийнхаа чанар хүртээмжийг сайжруулж байна. Энэ чиглэл дээр бол бид нар бас их их ажлууд хийж байна. Сайн хэллээ. Ковид амбулаторыг бидний ажилуулж байна. Өрхөөр бид нар вирусын эсрэг эмчилгээг эрт эхэлж байна. Манай өрхийн эмчтэн маш сайн ажиллаж байгаа. За бид одоо мөн хүндрэл нас баралтаас сэргийлэхин тулд шинэ гарсан эмнүүд, шинэ одоо технологиудыг эрчимтэй нэвтрүүлж байна. За энэ бол эргээд нөгөө яг дельтагууд баримтлаж байгаа бас нэг стратеги. Тэгэхээр ийм дөрвөн стратегийг баримтлаад улс орнууд дельтад авлагааны үед хичээл сургуулийг нээлттэй явуу, бизнесийг нээлттэй явуулах гэсэн ийм зарчим барьж байна. Тэгэхээр энтэй бол бид нар явуулж байгаа бодлого бол ер нь бол нийцсэн ижил төрлийн юм байгаа. А энэ дэр бидний одоо ганцхан дутаад байгаа зүйл бол эргэдээс бидний уриалж байгаа тэр зүйл амны хаалтаа тогтмол зүгэж, гэрээс өөр газар битгий аваач. Вакциныхаа буст тунд эрчимтэй хамрагдаач. Ингүүл бид нөл өрөө тавихгүйгээр дельта давлгааг даван туулах боломжтой байна л гэсэн ийм одоо зөвлөмж байна. За өнөөдөр манай дугаар нь хэдийгээр одоо 3 дугаар тунтай холбоотой асуудал байгаа ч гэсэн эмнэлгийн ачааллтай холбоотой асуудлыг бас их олон хүн асуусан гэж байна. Тэгээд эрүүл мэндийн сайд та зөвлөдөг хүний хувьд ямар хүмүүсийг өрн эмнэлэгт аваад байгаа юм бэ гэсэн энэ ерөнхий том асуултанд хариулт өгөөч. Нэг журам гарсан гэж сая сонссон. За бид 2021 оны 4-р сараас ер нь бол вирусын эсрэг эмчилгээг өрхөөр дамжуулж эрт эхэлсэн. За манай улс бол бас энэгээрээ бус улсаас ялгаатай байгаа. За өрхтөөрөө суурилсан энэ тактик бол зөв үр дүнтэй болсон. За өрхтөөр одоо үнэхээр сая чинь баяр доктор хэлсэн. Хүндрэлтэй байгаа, хүндэрч байгаа. Хүчил төвшин дутагдaltaй байгаа, амьсгалын дутагдaltaй байгаа, хүндрэх хэрэгсэлтэй хавсарсан өвчтөө ахмад настай эсвэл одоо хавсарсан өвчтөө энэ хүмүүсийг бид ирэмблээд эмнэлэгт хэвтүүлэх, эрчим тэмчлэгэнд оруулах ийм одоо тактикээр ажиллаж исэн. За бидний дэлгэсэн ор бол хангалттай байгаа. Хамгийн сүүлийн судалгаа сарахад бол одоо манай улс ковидоор өвчлсөн иргэдийн бол 40 гаруй хувь нь бол эмнэлэгт хэвтэж эмчлүүлсэн байгаа. Тэгэхээр бол хангалттай орыг дийлгэсэн. За сая дэгдэлтийн үед бол Улаанбаатар хотод тодорхой асуудал гарсан. Орон нутг ул харьцангуй бол орны хөрлцөө хангалттай байгаа. Тодорхой хэмжээний одоо нэгэнт одоо дэгдэлт өндөр байсан учраас 200 гаруй өвчтөн дээр бол хэвтэх шаардлагатай өвчтөн дээр хүндрэл гарсан байгаа. Хүлээгдэл гарсан байгаа. За энэ дээр бид нар зохицуулт хийгээд энэ 200 гаруй өвчтөн бол эрүүл мэндийн яамны харьяа эмнэлгүүдэд богн хугацаанд нэр зарж хуваарлж хэвтүүлсэн байгаа. Ингээд энэ хүмүүсийн асуудлыг шийдсэн. А дараагийн шатанд ийм асуудлыг гаргахгүй байхын тулд бид одоо ковид Улаанбаатар хотод ковид одоо авч имчилж байгаа. Улсын болон хувийн бүх хэмнэлгүүдийн одоо орны зохицуултыг эрүүл мэндийн сайдын тушаалаа нийт эрүүл мэндийн газрын дарга удирдаад дүүргүүдээс баг гараад улсын онцгой комисс төр үндсэндээ ирэмблээд яг ирэмбийнхаа жагсаалтаар хэвтэх шаардлагатай иргэдийн хүлээгдлийг арилгаад эрчимтэй бол одоо эмнэлгүүд нь хуваарлж хэвтүүлсэн байгаа. За энэний үр дүнд бол одоо хэвтэх шаардлагатай энэ хүнд өвчтөө энэ өвчнүүдийн бол хүлээгдэл бол хангалттай төвшөнд арилсан байгаа, үр дүн өгсөн байгаа. Тэгэхээр бид нь бол иргэдээс юу гэж уриалж байна гэхээр хэвтэх шаардлагатай тэр шалгууруудыг хангаж байгаа хүмүүс нь бол илүү хэвтэх шаардлагатай залуучууд, хавсарсан өвчтөнгүү ийм хүмүүс бол гэртээ эмчлэх боломжтой гэдэг. Баяр болдгоогоос асууя. А Монголд байгаа гадаад иргэд ер нь 3 дугаар тунд хамрагдаж болох уу гэсэн ийм ерөнхий асуулт багч байгаа. Энд дээр таа нэг хариулт өгч. Тэ ер нь Монгол улс вакцины жуулт хийж эхэлсэн цаг хугацаанаас эхлээд энэ гадаадас Монгол улсад цуугаа иргэд болон харьяалалгүй иргэдийг бол ямар нэгэн ялгуурлуулгүйгээр вакцины хамруулах шийдвэрийг бол гаргаж явж байгаа. За энэ гадаадын харьяатын байгууллага болон гадаад хэргийн яамаас ч гэсэндээ эрүүл мэндийн яамд бас яг энэ асуултууд бол зөндөө ирдэг. Тэгэхээр
хүссэн гадаадын иргэн Монгол улсад амьдарч байгаа гадаадын иргэн бол харьяалалгүй иргэд яг л одоо нөгөө манай Монгол улсын иргэчиг хүссэн өөрийнхөө аль ойр цэгүүдэд очоод энэ вакциныг хэлэх 3 дугаар тунгаа хэлэх бол бүрэн боломжтой. Хамгийн гол нь өмнө нь вакцины хаана хийлгэсэн энэ сертификат баримтуудаа бол аваад очих хэрэгтэй байгаа. Дээр нь би бас энэ дэмэд хэлэхэд манай ард иргэд энэ дельта вирус гэдэг маань анх гарч ирсэн ухааны хувилбар болон альба хувилбараас бол халдварлах чадвар 60% өндөр, эмнэлэгт хэвтэлт тэ 2 дахин их болдог, нас уралд хүндрэлт төрөгдөг ийм вирусэ гэдгийг бол онцгой анхаарах хэрэгтэй. Тухайлбал өмнө тэр анхны хувилбараар 10 хүн өвдчихсэн бол одоо 60 хүн өвдөх юм тийм үү? 10 хүн эмнэлэгт хэвтдэг байсан бол 20 хүн хэвтэх гэхээр ингээд хэд дахин нуглаад ирж байгаа учраас одоо манай энэ эмнэлэг дээр ирж байгаа ачаал бол маш их өндөр ачааллыг үүсгэж байна гэдэг асуудлыг бас хэлмээр байна. Тийм учраас дахин хэлэхэд нөгөө маска зүү, гэрээсээ бус газар маска зүү гэдгийг л бас дахин уриалмаар байна. Магадгүй одоо эрүүл мэндийн яамнаас нэг уриалсан байсан шүү дээ. Дөрөвдөх том бол маск шүү гэж тийм. Энийг тайлх гэдэг тэр агуулгыг хэлэх гэдэг юм. Тэг би саяны хэлдэг бол тийм ах. Одоо бид нар дараачийн сэргийлэх арга бол ерөөсөө л маск байна тийм үү. Угаасаа энэ өөрө агаар цэслийн замаар халддаг халдвар учраас бид нарыг бол энэ маск энэ халдвараас сэргийлэх хамгийн том арга хэрэгсэл. А дээр нь бидний хариуцлага бол дахиад дөрөвдөг тун юм а гэдгийг л ухаарах хэрэгтэй тий. За. А Чинбаяр эмчид тайлсан асуулт байна. 3 дугаар тун хилгээд оо нүд өвдөж байна. Хараанд ер нь нөлөөлдөг үү гэсэн байна. 3 дугаар тун хилгснээр ер нь хүний биед ямар нэгэн өөрчлөлт гардыг болов уу гэсэн юм ерөнхий асуулт баг шүү. За ер нь бол вакцин болгон өөр өөрийн гэсэн тодорхой ос нөгөө тооны одоо тийм урвал янз бүрийн нэг юмнуудыг бол өгдөг. А гэхдээ яг 3 дугаар тун хилэгдсэн хүнд жишээ нүдний хараанд муудах ч юм уу онцгойлон ийм хүндрэл юм уу урвал хүндрэл ийм юм бол байхгүй. А тэгэхээр магадгүй за яг дархлаажуулт хийсэн тэр цаг хугацаатаа давхцаад тэр хүний хувьд за одоо хараанд муудах юм уу эсвэл нүдний өрөвсөл юм уу ямар нэг юм илэрсэн байхыг үгүй гэхгүй. Түүнээс биш яг COVID-19 халдварын вакцины хийлгсэн хүнд яг хараа мууддаг ийм урвал хүндрэл гардгаа гэдэг ийм судалгаа тооцоо бол байхгүй байж байгаа. За 3 дугаар тун хийлгсэний дараа юун дээр анхаарах вэ гэж н гадуур бол одоо ханаад бас их байх шиг байна гэд хүмүүс ялгаж салахгүй байх шиг байна. 3 дугаар тун хийлгсэний дараа юун дээр анхаарах вэ гэд ерөнхий нэг юм асуулт өгч шиг байна. Энд дээр тэр ер нь бол 3 дугаар зөвхөн 3 дугаар тун хийлгсэн иргэд биш. Энд бол би одоо нийт ард иргэдтэй анхаар юу хандаад нэг юм хэлэх гэж байна. Энд хин нэгэн нь биднийг хамгаалах сэргийлэх ямар ч шаардлагагүй. Зөвхөн таа л өөрийгөө хамгаалчих. Зөвхөн өөрийгөө л хамгаал. Таны зөвхөн өөрийгөө хамгаалчихад хүн болгоо өөрийгөө л хамгаалчвал бусдыг хинч хамгаалах шаардлага болчихж байгаа. Энэ бол айгүй чухал. Яаж хамгаалах юм бэ гэхээр та маскаал зүү. Гараа угаа. За тэгэл зайгаа барь. Тэгэхээр энэ бол хамгийн хийж болох хамгийн энгийн арга. Яг ингэсэн улс орнууд байна. Хамгийн ойрын жишээ хэлье. Тайван улс байна. Ямар ч вакцингүй байсан дотоодын тохиолдол гарсан энэ дээр иргэдийнхээ ухамсарт маш сайн нөлөөлж чадсан, иргэд маш хариуцлагатай байж чадсан. Өнөөдөр дархлаажуултын төв маш бага мөртлөө дотоодын халдвар огт байхгүй байж чадж байгаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө та хин нэгний хамгаалах хэрэггүй, өөрийгөө л хамгаал, өөрөө маска зүү, та өөрийгөө л хамгаална. Бүх хүн өөрийгөө хамгаалчвал хин нэгнийн бусдыг хамгаалах ямар шаардлагагүй. Энийг л бид маш сайн ухамсарлаж авах хэрэгтэй л гэж би бол хэлэх байна. За сүрэн хандгаугаас асууя. За юуны томоогийн эсрэг вакцины тариулцсан байгаа хүн одоо 3 дугаар тундаа ер нь хамрагдаж болох уу? Вакцины юм холж болохгүй гэж асуулаа. За ер нь бол альва вакциныг хийлгэсэн хүн тийм ээ. Мөн одоо өвдсөн хүн халдварт бусад халдварт өвчнөр ковид биш бусад халдвараар өвдсөн хүмүүс бүхэн сарын дотор л ерөөсөө вакциныж болт байхгүй. Нэг сарын дараа л одоо вакцины хэлэх боломжтой. Нэг сарын дараа л боломжтой. За, Даш Багумгоогоос бас асууя. Илэгний цариостой хүн 3 дугаар тундаа хэл хамрагдаж болох уу? Цусны бүлэглэлтэй хүн яах вэ гэж чинь ямар эсрэг заалттай байгаа юм бол энэ дээр та бас нэг ингээ ойлгомжтой тайлбар өгөөч. За, 3 тунд хэрглэж байгаа вакцинууд маань өмнө бид одоо зорилттой бүлгийнхаа 95% хамруулсан байгаа л вакцинууд. Өөрөөр хэлбэл одоо Pfizer,
хүлэн зөвшөөрөгдсөн Pfizer, за Sinopharm эдгээр вакцинуудар хийж байгаа. За вакцин хийхин өмнө ямар ч хүнийг бол эмч үзлэг хийх ёстой. Үзлэг хийдэг. За тэгэхээр үзлэг хийх явцад өөртөө байгаа эдгээр шинж тэмдгүүдийг үзэж байгаа эмчтэй маш тов тодорхой дэлгэрэнгүй хэлж ийж эмчтэйгээ зөвлөлдөж байж тухайн вакциныг хийх үгүй юу гэдэг шийдвэр гарна. А тэрнээс 3 дахь тунг ийм хүнд хийж болохгүй гэдэг заалт бол байхгүй. Угаасаа вакцин болгон дээр өөр ингэсэн эсрэг заалттай анхаарч хийх болоод одоо хийж болохгүй гэсэн заалтууд байгаа. Тэгэхээр энэ заалтуудыг бол дархлаа жуултын нэгжлэр ажиллаж байгаа эмчнэр маань бүгд мөрддөг. Тэгэхээр эмчтэй үзлэгт хамрагдаад эмчтэйгээ зөвлөлдөж байж өөрийнхөө биеийн байдлыг үнэлүүлснийхаа үр дүнд хийх боломжтой. 3 дугаар тун хийлгээд гар янгинж өгдөг боллоо гэсэн байна. Энэ одоо эмчтэй үзүүлэх хэлцээ бол саяны хариултаа юм ойролцоо төхөөд юм. За тийм вакцины хийсний дараа бас тодорхой хэлбэрийн урвлууд бол илрэх боломжтой. Энэ бол тодорхой хугацаанд вакцины хийснээс хойш 24-өөс 72 цагийн дотор бол вакцины тарьсан ормон дээр өвдөх, тэ баг зэргийн үе рүүгээ янгинах, за бусад одоо халуурах гэх мэт ийм урвлууд бол тодорхой хугацаанд бол илрэх боломжтой байгаа. Тэгээд ажиглана. А хэрвээ энэ хүндрэх эсвэл одоо өөрт нь хит их зовиртой байх юм бол харьяа эрүүл мэндийн байгууллагатай хандаж үзлэг хийлгэж зөвлөгөө авах боломжтой. За манай нэвтрүүлэг одоо үндсэндээ дуусах шатруугаа орж байна. За 2 минут үлдсэн гэж найруулагч хэлж явах шиг байна. Та одоо цөөхөн хоронд багтаагаад үзэгчтэй 3 дугаар тунгийн ач холбогдлын талаар нэг хэлээд өгөөч ээ гэсэн юм асуулт өгөө. Мөнгөнгийн базад асууч ээ. Та 2 минут гэж байна. Маш товчхан хариулахгүй. За 3 дугаар тун бол маш ач холбогдолтой. За тэгэхээр одоо манай мэрэгчлэнүүд бол хэлсэн байгаа. Одоогийн байдлаар бол 300 мянган хүн 3 дугаар тундаа хамрагдчихад явж байна. За бид нар энэ дельта вирусын давлгааны үед энд аль болохоор эрсдэл багтай, хүндрэл багтай, насаралт багтай даван туулахын тулд бид нар вакциндаал одоо маш өтөвтэй хамрагдах хэрэгтэй. Тэгээ ард иргэд маань вакцинда идэвхтэй хамрагдараа гэж уриалмаар байна. За түнчлэн дөрөвдөг вакцин бол маск гэдэг үгийг ахиж хэлмээр байна. За сүрэн андгуу та одоо энэ салбарт их олон жил ажилласан мэрэгчлийн үений хувьд үзэгчтэй хандаж ирэн одоо юу гэж хэлмээр байна? Яагаад ирэн 3 дугаар тун бэ гэдэг дээр та нэг. Одоо би бол зөвхөн яг 3 дугаар тун гэдэг дээрээс бас гол нь яахгүй л дээ. 3 дугаар тун маань өөрөө одоо дархлаа нэгэн суларч эхэлсэн одоо ийм нөхцөл байдалтай уялдаж л одоо гарч ирж байгаа. Бид нар H1N1 үед бас вакцин хийсэн, шинэ вакцин хийсэн. Ер нь ийм өргөн олны вакцин зүүлж байгаа энэ вакцин зүүлэлтийн арга хэмжээ маш богино хугацаанд байх хэвээр. Хичнээн л удах тусам халдвар төчнөө тарна. Цаг алдна. Цаг алдна. Тийм учраас ер нь ийм өргөн хэмжээний вакцин зүүлэлтийг одоо богино хугацаанд хурдан шуурхаа оруулах хэвээр. Яагадгүй тэр хүмүүсүүд бас өөрсдөө итгэвчтэй одоо ингэж арах хэрэгтэй. Тэгэхгүйгээр удаан хугацаанд хэрвээ одоо энийг ингээд бариад тархалт нь одоо явагдаад энэ хүн амын дотор ингээд байх тусмаа л энэ бол хүндрэл авчирна. Ерөөсөө одоо бидний хяналтнаас гараад явчихж байгаа гэсэн үг шүү дээ. Бид одоо барьж аваад хянаад ингээд байх боломж бол алдагдаж эхэлнэ. Тэгэхээр энийг бол одоо манай энэ иргэд их сайн ойлгож вакцинда богино хугац одоо өнөөдөр нэгдүгээр тундаа хамрагдаагүй бас хэсэг бүлэг хүмүүс байна. Гэхдээ тэрний шалтгаан ямарыг бол одоохондоо хинч тодорхойлж чадахгүй байна те. Яагаад орохгүй байгааг гэвэл вакцинда хамрагдахгүй байгаа гэвэл. Тэгэхээр энэ одоо ийм хүмүүс ерөөсөө вакцинда маш хурдан хамрагдах хэрэгтэй. Та өөрөө өөрийгөө хамгаалж чадж шүү дээ. Вакцин хийлгээл авчихвал та одоо нэгдүгээр халдвар авсан ч хөнгөн эмчилгээ түргэн авчихвэн тийм үү. Тэгэхээр энэ одоо ковидын хувьд бол одоо H1N1-тэй адилгүй арай өөр байна. Ягаад гэвэл хүн амын дунд одоо удаан ингэж байгаад байгаа явдал нь. За баярлалаа. Хамт үзэн үзэгч та бүхэнд баярлалаа. Ард үг хэлэлцүүлгийн энэ удаагийн дугаарт үзэгч та бүхэн бид 3 дугаар тун өрн яагаад чухал юм бэ гэдэг энэ олон асуултын хувьд үзэгч та бүхэнтэй ярилцлаа. Дараагийн дугаар үртэл төр баяртай. Баярлалаа.